Хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал дээр бас манай их хурлын гишүүд анхаарал ер нь мөрдөгдөхгүй явж ирсэн энэ байдлыг бас засгийн тодорхой хуулиудны өөрчлөлт оруулах гэж байгааг би дэмжиж байгаа юм. Тэгэхээр бид нэг зүйлийг бодмоор байна л да. Ер нь яагаад ингээд хуулиудтай байсан мөртлөө тэр урт хугацааныхаа төлөвлөлтийг бодлогыг бид нар дагахгүй яваад ирсэн бэ л гэдэг асуудал байна л да. Бусд оронд бол болоод байдаг, манад болоод байдаг. Үндсэн хуулийн өөрчлөлтөөр энийг шийдчихэнгэ гэдэг нь бол би бас тийм төгс шийдэл биш гэж үзэж байна. Яг л өмнө үндсэн хуульд бол нэг залт байсан юм. Хуулийг дээдлэн гэж. Хуулиуд дээр байсан шүү дээ. Бид нэг урт хугацааны хөтөлбөрөө дагаж мөрдөж, сонгуулийн хуулиуд дээр намууд одоо энэ хуулийн дагуу ингэж явна гэсэн мөртлөө энэ мөрдөгддөг. Том намууд нь зөрчөд ороод ирдэг. Тэгээд идэв одоо янз бүрийн том том халамжийн амлалтууд ороод ирээ батлагчдаг. Би нэг минут шууд нэмээ явуучи. Тэг ингээд зөрчлөд ирдэг байсан юм аа. Тэгэхээр үндсэн хуульд одоо ингэж тодтосноор шийдэх чинь гэж байгааг бол би итгэхгүй байна. Ер нь юунес болоод энэ үг гэвэл нэгдүгээрт бол энэ одоо энэ хуулийг энэ төлөвтэйг ястаа дагаж мөрдөх ёстой юм шиг гэдэм хариуцлагатай хариуцлага ухамсарлсан юм ёс зүй улс төрчдөд байна уу гэдэг л асуудал байгаа юм гээс. Ер нь энэ хуулийг сахина гэдэг чинь хүний ёс зүйтэй болоод хоёр дугаарт бол мэдээж хэрэг ажил энийг ажил хэрэг болгочих тийм мэрэгжлийн баг бүтцийн асуудал байгаа юм аа. Бүтцгээ тэгэхээр манад бол тийм яам байх. Яамнаас гадна эн чинь одоо хүрээлэнгүүд институцуд байдаг энэ судалгааг нь хийдэг энийг ингээ боловсруулдаг төлөвлөлтийн бодлогыг тодорхойлоход оролцдог. Манай тэр бүтцүүд бол байхгүй байна гэж. Өөр нэг асуудал бол цаг хугацааны цаглуурын асуудал байгаа юм аа. Одоо ингээд үндсэн чиглэл 5 жилээр хөрөнгө оруулалтын хөтөлбөрийг баталчдаг. А гэтэл намууд нь 4 жилээр засаглаж байгаа шүү. Тэгэхээр одоо ер нь 4 жилийн дараа өөр нэг нам гараад ирлээ гэхэд бол энийг даах болохгүй болов гэдэг асуудал байгаа шүү. Тэр нь тэгээ одоо олох болчих нь магадгүй үнэнчгүй олох болчих юм бол одоо ингээд нөгөө нэг цөөнх болсон 4 жил засаглачаад за тэгээ одоо айж имээгээ чадах болч шүү дээ. Тэгэл гадчаад зогчдөг шүү дээ манайхан чинь. Тийм учраас бол би энэ бол бас амьдралд нэг жоохон үнсэл нь ямар байна даа гэдгийг бас энэ цаглбар дээр бас анхаарах хэрэгтэй. Тэгээ намууд бай. Ер нь намууд л одоо ингээд тэр сонгуульд оролцохдоо ард түмний сэтгэл зүгээр яаж тоглох уу гэдэг том амлалтуудыг хийжээ эн чинь хүмүүлээд байгаа шүү. Тэгээ дараа нь гарч ирээд үйл ажиллагааныхаа хөтөлбөрийг батлахдаа урт хугацааны хөтөлбөртөө уялдуулж яах вэ гэдэг чинь өөрөө худлаа асуудал болчиход байгаа байхгүй. Тэгээ ер нь бол энэ цэвэр ус төрчийн ёс зүйтэй л холбоотой асуудал болчиход байгаа юм да. Тэгээ одоо нэг үндсэн хуулийн тэр өөрчлөлтөөр бүгдийг нь болчихно гэж байгаа бол жоохон би итгэхгүй байна. Ягаад гэвэл үндсэн хуулиар хуулийг дээдлэнэ гэдэг зар хүн байсан мөртлөө энэ ч одоо болоогүй маа. Тэгэхээр ер нь болсон хүчнээ бэлтгий. А тэгээд тэр бүтцийг бий болгоё гэж. Хуучин бол бүх салбарын мэрэгжлийн хамгийн өндөр түвшний улсууд бол тэр төлөвлөлт бодлого тодорхойлдог тэр үндэсний төлөвлөлт. За орхим гүшүүн сандгийн бямц зах асуултанд хариулна. Ер нь гол нь чухал саналууд байна. Тэгэхээр төрийн бодлого тодорхойгүй, төрийн бодлого тогтворгүй өнгөрсөн 30 жил явж ирсэн. Үүнийг засах гэж үндсэн хуулиндаа бид нар хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байх гэсэн үг оруулсан. Бодлого тогтвортой байх юм бол үр дүн гардгийг бид нар 21 аймгийн хатуу хүчлээ замаар холбох ажлыг эхлүүлээд ардын нам, ардлын нам гэхгүйгээр одоо хэрэгжүүлж чадсан явдал. За бодлого тогтворгүй байх юм бол 5 дугаар цахилгаан станц барихаас авхуулаад одоо төмөр замын асуудал, за мөн одоо энэ Улаанбаатарын агарын бохирдлт юм уу? Нэг хэсэг нь шахмал түшгэл, нэг хэсэг нь хямд нүүрсгэл, нэг хэсэг нь утаагүй зоох гэл ингээл бодлого дандаа өөрчлөгддөг байсан. Ингээдтэй яг үүр их хурлаар засгийн газраар хуульчлаа баталцдаг. Хуульчлаа баталсан чинь хуулийг дээдлэнэ гэд хууль зөрчөөгөө байдаг. Бодлого хөдлөх юм, бодлого тогтворгүй асуудлыг хуульчлаагүй байсан. Тийм учраас хөгжлийн бодлого тогтвортой байна гэд үндсэн хуульд орсон учраас бодлогыг төрийн бодлогыг өөрчлөх юм бол үндсэн хууль зөрчсөн. Засгийн газар болж огцрох хариуцлагаас асуудал үүснэ. Яг үүнтэй адилхан бид нар хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн 24-ийн 4-т тийм үү. Энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичгүүд туссан үзүүлэлтүүдийг тийм үү биелүүлэхийн төлөө ажиллахгүй бол төлөвлөлтийн баримтыг зөрчих юм бол тэр засгийн газрыг, сайдыг, засаг даргаыг огцруулах үндэслэл болно гэж оруулсан юм аа. Ийм байдлаар үндсэндээ бол төрийн бодлого тогтвортой байх, төрийн бодлого тодорхой байх, хэрэгжих энэ боломжийг үндсэн хууль болон үндсэн хуулиас урган гарч байгаа хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар зохицуулж өгсөн. За мөн одоо яагаад дунд хугацааны бодлогын бичвэрийн туй одоо 5 жилийн төлөвлөгөө байх хэрэгтэй юм бэ гэдэг нь 4 жилийн одоо сонгуулийн циклтэд зориуд одоо зөрүүлсэн.
А ингэхгүй бол тийм үү? Яг сонгуулийн циклээр л бодлого гардаг байх юм бол ялсан намд өөрийн бодлого хэрэгжүүлнэ гэж явна. А тийм учраас зориуд зөрүүлж байж а тэр төрийн бодлогыг тэр ялсан нам нь хэрэгжүүлдэг байх асуудлыг үндсэн хууль бол энэ хуулийн суулгасан учраас энэ төрийн бодлого залгам чанартай тогтвортой цааш үргэлжлээд явах бололцоог бүрдүүлж